Хана. Нөгөө нэг байрны жижиг өрөөг түрээсэлсэн хоёр залуу байна. За тийм. Тэр байрны чинь том өрөөг нэг настай хүн түрээслэе гэж байна. Яа, шүү дээ. Бүр ууц хүнд ороод ууцны мөнгө хаанаас олё доо гэсэн. За ашгүй. Чи тэр үгэн дээр очиод өгвөл байрныхаа мөнгө яваад ир. За. Тэр үгээрээ бүгдээ ууц авъя тийм ээ? Тийм ээ. Тийм бүр сэтгэл онгойчлоо. Ашгүй, ашгүй, ашгүй. За би тэгвэл явлаа. За. Хороолын эцэст байгаа. Нэг өрөө байраа түрээслэхгүй амьтанд үзүүлчихэд идэх үү? За тэг тэг тэг. За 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 ашгүй. Эргээд уулзах хоёлаа заа юу. Хүү амьт арчих. За одоо цагаасаар сайхан болноо. За болж байна мэд үү? Чи бас өрөө чи арай жоохон жижигтэй гэх юм да. Юу жижигхэн байгаа? Тойш юм оюутанд бол энэ нэг матрас хоёр аяг бол хангалттай үсттэй. А? Та тэгээд бас ийм жижиг юм өмнөөс нь жоохон ярьчих л да тхөө. Юу гэж ярих юм бэ? Би чамд хамгийн хямдараад яриа үсттэй. 300 гэдэг байгаа тий. Тэглүү яа. Их чи одоо 9:30 болж байна. Би танд яг 11 гэхэд 250 мянга засах тэгээд өгч идэх үү гэж. Та цаг чи ажилтгүй юм заа юу. Чи зүгээр л мөнгө өгөөлөг өгөхгүй бол бол цаагаар чинь түрээслэе гэсэн хүмүүс зөндөө юм за. Чи гүйж штэ тхөө. Болвол. Би танд нэг 200 оруулчих. Тийм байхгүй шүү дээ. Ээ За болоо цаагаар чи түрээслэх хүмүүс зөндөө байна шүү дээ. Би зүр залгаад хэлж шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Байна. Омид хоёроо түрээсэл түрээсэл энэ хүн болчлоо. Тий. Тий болно бол тий 300 да ярьсан даа шүү дээ. Ашигдгүй биш нэг чи тий. За яах вэ чи? За түрээслэл түрээсэл түрээсэл болвол. Чи. Та бас хөөх хийх юм аа тий. Та нөхөртэй юу? Нөхөргөө. Чи тэгвэл та яасан 200 оруулчих та тий. Үгүй шүү дээ. Надад аргач их чинь мэдэн заа юу. Гарч явах дээ гэж. Би харуугасаа бүтэн өнчөөссөн. Аав ээж багт минь өдсөн. Хэдэн дүүнрээ тийжик. Мөнгө олох гэж би яаж зовж ийн гэж. Та 200 оруулсан гэдэг үү? Тэгээд одоо чаана үгүй. Үүрэнгээ. Юу гэдэг юм бэ? Бат тэр бэ. Одоо амьд юм шүү дээ тий. Тийм байна. Наад арга чинь ч бас мэдэн заа юу. За чадахгүй ч галаа өгөөл өгөхгүй бол боль. Гар цааш. За өгөө өгөө. За би тэгээ найзтайгаа хоёулаа тэгээд тий. Тэгээ яг хоёулаа үз. Хоёулаа хоёулаа. Тэгээ өөр хүн амьтаа шавуулаад байж юм гэж. Ингээд 200. За би тэг маяглаа зүгээр өгөөл өгч юм байна. Бүрэн биз нөхөр минь. Бүрэн. За би чамд өрөөний төлхөр өгье. Мэ. Байрны төлхөр өрөөний төлхөр хоёроо өгш мэд үү. За ингээд амьдраад ажиллая залуу минь. Анхаарал тавьсан юм баярлалаа. За гэрээ эд хогшил гамтай бүрэн шүү хоёроо. Зүү аа. Мөнхөөгөө. Мөнхөөгөө. Хэн бэ? Би байна. Орж болох уу? Ор ор. Хөө. Оо за. Янзын охинч байна. Сайн байна уу миний хүү? Сайн сайн байна уу? За ингээл дөвкнөд байж л байна да. За суу наана. Тухтай байна уу? Сайхан дулаахан. Сайхан тохилог, сайхан байр. Ашгүй ашгүй. Байр түрээсэж өгсөнд баярлалаа миний хүү. За зүгээр дээ. Нэг сар шинэ гарах гэж байгаа чи гудамжиндөө ажигт өглөө шүү аа. Ашгүй нэг байр тавхтай дээ. Аа. Маа миний хүү. За цай цүү байхгүй. За яах вэ? Би нөгөө бас яах вэ? Яах яах яах. За яах вэ? За за за. Юу яа? Би нөгөө мөнгөө та хизээ өгөх боломжтой юу? Мөнгө юу яа? Одоо гэнэ. За. Тэгтээ одоо хүн авчих юм. Тэгээд нэг чи нэг миний нэг цагийн дараа хүрээд ир. За болно. Тэгээд өгье нөхөө. 50% нь өгчихсөн байгаа хаа. Тий өгцөө өгцөө болно. За хайчих нөхөө. Эргээд хүрээд ирээ заяа. Бас яах ажилтай тий. Оо за. За миний хөө баярлсан шүү. За зүгээр. Их сайхан байр түрээсч өгсөн миний хөө. За за. Байна уу? Байна уу? Байна хэн бэ? Баяр магнаа багшаа сайн байна уу? За ямар баяр магнаа вэ нөхөө? 3 дугаар курсын өндөр Үгүй сайн байна уу минь хөө. За. Яасан? Багш нарын баярын мэнд хүргэе гэж. Өнөөдөр чи багш нарын баяр үлээ? Ийштэй багшаа. Үгүй яа багш нөгөө сар шинийн баярыг наадахыг чи мартсан байж тээ. За. За баярлалаа минь хөө. Аа за. Багшаа тэгээд таныг арай хамт нэг хоол идэх үү маргааш гэж ингээд загтаа үуч хийзээ байт. Маргааш ороо юу? Тий. Тэг яа минь хөө тэгээ тэгээ. Чи даах юм байгаа үдэ. Тийштэй багшаа. Аа за баярлалаа. Тэгээ тэгээ. Тий. Хаана хүрээд ирэх үү? Хаана очих вэ багш нь? Манай гэртээ автор үсээ нэг жоохон хоол мол хийгээд багшаа хүлээж авъя гэж. Оо за за. Та хоёр чи бүр гэртээ юм уу? Аа нэг гэртээ. Оо оюутан байж уу? Тий. Оо за за за. Тий. Тэгээ багшаа та хаанаас ирэх үү? Багш нь хаанаас байх вэ? Багш нь Оо багш нь юу? Багш нь гэрээс очиж байж тэгвэл. За. Тэгээ багш нь чи мэдж байгаа шүү дээ багш нь зайсанд 17 өрөө хаустай шүү дээ. Тий тий тий. Мэднэ үстэй. Тий тэр хауснаас оч. А юм аа. Гадаа сайхан цэлмэг өнө. Сайхан өдөр байна уу? За маргааш тэгвэл сайхан цэлмэг өдөр байл багш нь цагаан бэм зунаад очино. Сайхан бүрхэг өдөр байл бор тоёотойгоо унаад очино мэдээ. А юм аа. Би он сурж байгаа тань шиг одоо юм том болоод юм гоё баян болно. Яг зөв. Та нар сурлага эрдэмтдээ сайн анхаарах хэрэгтэй шүү мэдээ. Сайн сурах юм бол багшгаа баян чинэлэг амьдрын шүү мэдээ. За багшаа. За. За би тань хаяа байж ирээ очих уу? Тэгээ минь өхөө тэг. Тэгээ явж хайртай шүү үнсий. Одоо намайг хайрлаад явах вэ? За баярлалаа. Баярлалаа. За ингээд нэг үнэгүй хаалт батгах. Хүн байна уу? Энэ мөнхөөгийнх мөн үү? Хэн бэ? Би байна. Би байна. Дээдэх чинь хүн байна. За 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 за. За сайн байна уу? Яа гэлаа минь гэлаа минь. Би ямар газар хоёулаа нэг байранд ингэж амьдрч таарваа хөө. Харин тийм юм үү? Явж явж байгаа тэгээд танаа доотлын давхар байр түрээсээ орчихлоо шүү дээ. Ээ. За би нэг цаа аваад ирээ. Би сая бодож байлаа хөө. Тэгээ байн байн танаад орж ирэх гээл дээшээ доошоо шатаад яваад гуайлыг болох юм биш үү хөө. Очоо одоо наад би энэ дээр гуайлыг байж яах. За аваа зайдуу юм аа мөнхөө. Гайгүй сайхан байр байгаа үдэ. Бэчгөө манай байр их дулаахан байгаа бидтэй. Тий. За. Мөнхөө. Ой. Энэ ханам дээрээ хэний зургийг тавьчихаа вэ хөө? Хэн байв гэж ээж аав хоёр байгаа үдэ. Оо, тийм байна хөө. Хоёр гөгш сайн уу гоо? Сайн сайн. Ухай, ухай. Малаа маллаад байж л байна. За илүү цаа өөхөө. За уулаа уун бүр чамайг амьдрах газартай болсон чинь би өөрөө бүр баярлаад хөл газар хүрхгүй. Харин сар шинээс өртөж нэг байртай болж давлаа да ямар ч байсан. Чамаагаан одоо гудамжинд гарчвал яана вэ гэж бодлоо шүү. Очид намайг хүүхдүүдэд түрээсийн байранд байгаа гэж хэлвэ чи. За мөнхөө. Чи тэр оюутнуудад 17 өрөө хаавуулсан да. Төөр чандирдаг гээл худлаа ярих юм болооч тэ хөө. Яа тийм бэ? Энэ хүүхдүүд ч байна. Эсвэл интернет угаад эсвэл утсаа авах гад ерөөсө эрдэм сурж байгаа хүн алга байна шүү дээ. Эрдэм ном сайн сурах юм бол энэ багш шиг баян амьдрна гэж ойлгож болно үстэй. Мөнхөө. Чи нэг юм айн гээд уун гээд анхаарч байна. Уун яах вэ? Чамайг худлаа ярихаар би тэр сургууль дээр чинь нүрээ хийх газаргүй болоод ичээд байх юм да. Чи ямар хамаатай бэ? Хүүхдүүд л надаар жишээ аваад энэ багш шиг сайхан баян амьдрна. Эрдэм сурвал би хэлээд байгаа шүү. Би тэгээд нэг ер нь чамд нэг юм ярью гэж бодоод байна. Өнөөдөр хэлье гэж бодлоо. Юу тэр? За тийм ч. Гү чи нухацтай юм биш л дээ хөө. Мөнгө яасан бэ? Мөнгө байгаа, мөнгө яах вэ? Би мөнгийг чинь чамд өгдөг шүү дээ. Чи өгнө гэж хэлчихэд буцаагаад өгдөггүй. Би нэх идэгчгүй мөнгө. Цалингийн зээл аваад өгнө шүү дээ. Иш. Чамаагаа ингэж амьдрахыг харахаар заримдаа их л сэтгэл санаа тавгуурах юм да. Эн чинь насаараа алдарт багш хийлээ. Одоо чи минь ингэж явах цаг нь нэг л биш юм шиг санагдаад байх юм аа мөнхөө. Чи минь одоо нэг аяг цайгаан хуваагаад уучих хүн амтантай болвол яад гинтэй гэж бодох юм аа хөө. За энэ байр чих давгүй юм аа, давгүй юм. Хаана вэ тэр цай хувааж өгөх хүн? За хайгуулч хаанч байгаа л та хөө. Хайхгүй байгаа нь чухал юм да. Хаачны газар зураг мураг үзээ зогсож байж магадгүй шүү дээ. Тэр чи бид одоо хайгаа явж байгаа юм байна. Хажуу хавар хахаараа тайгач. Энэ их хөөрхөн юм аах. За за тэр яах вэ? Би чамдаа нэг юм сэтгээд. За. Орчинжингээ бодож бодож их гоё юм сэтгээд цаашаа харж бай. За. Өнөөдөр ингээд багш нарын баярын өдрөө. Насаараа багш хийж байгаа чамдаа багш нарын баярын мэндийг хүргье. Сөрхийж унтчихгүй нэрээ. За. За гэлалаа. Гэлалаа яах вэ? Энэ мэтчлэн сэтгэж байгаа ч мөнхөө. За баярлалаа. Энэ айлд орж ирснийхнийг цай болгоодох юм. За би явъя да баяртай. Гэлээ. Оо. Нөгөө цай хувааж явах хүнэж олж чадлаа л да. Оо. Өө олчоо юу? Тэгсэн. Өө олцсон юм уу? Би мэдээгүй юм байна хөөе. За яг уу яг уу намайг юу ч яриагүйгээ бодоорой хөө. На ном зомоо тийш нь хайчихгүй юу да? Яг уу хэрэг цэнд дайралтуу сайнтай муутайгаа зөрөөд өнгөрч байгаарай хөө. Би явъя та. Тэр цайгаа чамтай хуваагаа залгилуул яадаг юм болоо гэж. Аа надтай юу? Тий. Чи юу гэж бодож байна? Аа надтай байсан юм бол шал өөр л дөө хөө. Чи мөнгө минь дээ мөнгө минь. Юу огцом хэлдэг юм дэ чинь хүн сандаргаад хайчих юм да нэрээ. Юу огцом гэжтэй надад ч одоо гулгах юм бэлэг ном зам байхгүй болохоор шууд наага хайчлаа шүү. Үгүй чи гулгуулад хэлэх хэрэгтэй шүү дээ чинь хүнийг сандаргаад байх юм да. За яг уу тэгж байгаа тариугаа хилэмц. Одоо би явъя хүүхдүүд наа чи хүлээн. Ба юу хариугаа одоо хэлчихүүл яадаг юм чи. Үгүй одоо ч хэлмээргүй л байна да хөө. Дараа гулгаадах шаардлага юу байна? Тийм ээ чи надад өөр хандтай хандтай гинэ. Гайгүй юм чи. Юу гинэ мөнхөө? Гайгүй тийм. Та юу ярих гээд вэ? Гэхдээ тэгж л ойлгоод чамайг бас юу яадаг юм болов гэд. За би чамд нэг юм хэлье. Эмэгтэй хүн чинь уйлгуулж байж үнэтэй байдаг юм штэ. Одоо гуугаад яах вэ тийм чи? Би явлаа. Үгүй чи хариугаа хэлчихэлтэй. Уйлгуулж байж өгнө гэж энэ мөнхөө. Үгүй чи хэлчихэлтэй. Чи өдий насандаа нэрээ энэ эмэгтэй хүнийг ойлгохтайхан гуйд сураач ээ. Ингэж чам шиг гуйдгүй юм мэдүү. Тэгвэл юу яах вэ? Би маргааш орой юм юм бэлтчи тэгээд хоёлаа манад суугаад тэгээд би чамайг гуйгаад сууч. Завгүй завгүй. Яг уу бодож байгаад зав гаргуул. Үгүй чи зав гаргачихл дээ. Ээж аав намайг хүнтэй суугаа загнаад байна шүү дээ. Ээ мөнхөө минь дээ мөнхөө минь. Өдий насалчаад ээж аав гэж яриагаасаа ичээч чи ичээч. Чи ичээдэх юм юм бэ? Үгүй одоо би тэгээ жоохон хүүхэдтэй амьдрах уу? Оо хүүхдэг чичээ би чамаас хоёр ах штэ чи. Чи хоёр насаар ах ч гэлээ гэсэн 20 насаар дүү юм шиг тэнэг зам зандаа гаргадаг шүү заа юу. Би явлаа. Үгүй чи тэгээд Үгүй чи хүн эмэгтэй хүн явлаа гэдэг ах чинь гуйж муйж байгаа юм бол болцоонд өрж мөрж байх юм бол гаргаад өгч сураач ээ сураач. Би чамайг гаргахгүй ч биш оруулах гэж гуйгаад байгаа шүү дээ. Хөөе. Гаргаж өгч. Гаргаад өгье. Гэрлээ. Үгүй гэрлээ. Маргааш орой болоод пүү. Гэрлээ. Юу бэ юу? Азналтай чи байж байгаа чи. Нэг ингээд нэг эмэгтэй хүн амьтныг гаргаж өгч мөрч сураач чи одоо. Би чамаас гуйж байна шүү дээ. Би чи юмнаас их төсөөрсөн байна шүү дээ. Тэгээд одоо маргааш манайд нэг хамтдаа цаахан суугаад би чамайг ураад байгаа шүү дээ. Завгүй мөнхөө. Би завгүй эмэгтэй хүн. Завгүй чадахгүй. Та намайг уучлаарай. За за тэгээд хитэн цагаас юмтэй. Ашгүй зөвшөөрж байгаа юм уу? Би тэгвэл цагийг хилээ хийдэг. За яах вэ чамайг л гэж зөвшөөрж байгаа юм шиг. За гэлалаа. Баяртай хөө. Өөрөө хамттай байж байгаа. Гүй найз нь амар их мөнгөний өрөнд орчоод байна. Бүр амар их ээ. 20 мянга 20 мянга. Тий. Чи надад туслал та. Би чамд тусалж байсан шүү дээ. Гуйж шүү дээ би чамаас. За, миний найз тусалж чадахгүй. За тэгэл дээ. А за. За. Яаж юм яг мөнгө олчих чам. Ийм утсаар ярьд юм тий. Ийм ажиллахгүй утсаар ярьд юм уу? Тэгтээ тэгж худлаа ярьж байгаа чи. Чи ямар өөдгөө юм бэ? Би багштай ярихыг ярьсан. Чи мөнгө олж чирээ засах юм чи бэлтгэл гэсэн. Үгүй олохгүй байгаа чи яах юм бэ? Ингэж ч дүнгээ тавиулах. Одоо яах юм бэ? Үгүй за Багш ирэх юм шүү дээ. Ямар нэг юм хийж. Юу гэдэг нь эргүй юм шиг ирээ. Багш хоёулаа бүжиглийг вайлсмаас эргээ байж явах уу? Гэтэ балаараа дагаж. Үгүй ээ. Чи дуудаж чадна шүү дээ. Чадахгүй чи өөрөө дууд. А тэгвэл хөгжим дарж чадна шүү дээ. Хөгжим? Хөгжим бол дарна шүү. За ямар? Маягийн фон. Яаж дарах юм? Зүгээр ингээл дарчих шүү дээ. А за 93 төгөж тэгээ дарчаа заяа. За. Хүн нэг шаар юм да. Яах вэ? Хөш одоо яах юм бэ? Олдоо чи. Өсөө 40 50 мянган цаас байх туг нь тансаг юм хийн шүү дээ. Арга боллоо. Ямар? Айл хүний аль нэг гэдэг шүү дээ. Тэгээд энэ айлаас мөнгө чиглээ. Юу гэсэн үг юм бэ? Одоо ингэ ингэ байж идэх хүн ороод ирвэл яах? Сүүлийн хэдэн 7 хоног ерөөс энд бараг амьд хүн ирж байгааг нь харагдаагүй үсттэй. Угамж тийм л дээ. Баяа айл байна да. Хөш. Багшиг орой 7 цагт ирнэ гэсэн шүү дээ. Тий. Энэ өрөөнд төлөөгөөд авчи. Яах юм бэ? Ямар амаатай хоёулаа тэгээд хоосон матрас дээр багшиг урах юм уу? Ямар амаатай хайртай хүн байдгүй юм чи тийм үстэй. Угамж нь гоё юм байна л да тий. За тий тий. Яа тий. Ямар амаатай янзын айл байна дөө. Тэр муу авгаа бид нарт одоо муу өрөөгөө шачаад эндээ гоё өрөө мөрөө өгсөн юм биш тий. Энэ өрөөнд орсон зүгээр ихгүй юу? Ой яаж гэдэг юм? За байцгаана чи. Цагаан эдээ авсан. Тавгийн чихэр, ус, ундаа, хоол. Арх. Эхнэрээ буугч хоёр хүн дотоо энэс өөр хэрэгтэй. Хэрэггүй. Энд чинь Зөндөө тансаг юм байна дөө энэ арай. Магна магна. Оо багш. Хүрээд ирв үү та? Юу хүрээд ирв? Та энд юу хийж байгаа юм? Бит хоёр гэртээ байна. Гэртээ? Тий. Юу яриад байгаа юм бэ чи? Та зайсангаас хүрээд ирв үү? Ямар зайсан? Гошөөтэй зайсан. Бензэрээ хүрээд ирв багш. Цагаан бензэрээ. За багшсоо. Та ч бүр цагаасаа ирт хүрээд ирлээ шүү дээ. Энэ одоо тэгээд Манай манай гэрэл тарж байна уу? Тий. Манай аав ээж авч гисэн юм уу? Би тэгээ найзыгаа хамт байдарч байгаа. Суул та багш. Гэртээ байгаа юм шиг байгаарай багшаа. Йоо. За байцгаа. Йоо, гуруула гарч ресторанд орох хөөхдөг те. Зүгээр зүгээр хааш багш. Манайх битээр хоол унд мунд тий. За хөрч чи юм байна уу? За тий. Ой, минийхөө. За багшаа сайн сайхан юу байна? Оо, багш нь явах ажлаа хийгээл. Битээр нөгөө таны хичээлд нэг дүнгийн асуудал масуудалтай тэр мэрийгээ бас тэгж байгаа ярьд юм уу гээл. Маа багшаа ундаа уу? Надаа яах юм бэ? Гөө зүгээр ч багшаа тань зориулж авсан юм чи. Болохгүй багш нь газтай ундаа бодгүй тий. Газтай ундаа. Тавьж тавьчих юм. Оо зүгээр зүгээр. Би тэгвэл газгүй ундаа. Хүй, яах нь хүй? Үгүй зүгээр багшаа тань зориулж авсан юм чи. Хааштай яах? Хүй, ай. Яс багшаа. Оо. Маа багшаа. За, юу Энэ газгүй ундаа бид их сайн гэсэн шүү. Яах яах одоо яйда гуруула гарын эндээс. Үгүй багш та суулда та чи яагаад байгаа юм бэ Би багшаа? дахиад юм байна уу? Шавийн даа чинь ингээд ах. Багш газгүй ундаа. Энэ их сайн штэ. Ээ хөргөл золлоо хитлаа. За, за байцгаа. Маа багшаа 10 идэх үү? Өөр юм байна. Цаагаар чи юу байна? За яаж хараатай. За байцгаа. Багш идэ авсан. За баярлалаа. Маргааш цагаан сар гээд байдаг нэрээ. За. Битээр ч одоо Багшаа, маа чихэр идэрэ. Гадаадаас ирсэн чихэр. Америкаас. Гой чихэр байна уу? Яасан бэ багшаа? Та идэ амс өөрөө. Та идэхтэй багшаа. Мокро. За, за багш нь явах явах. Тиймэрхүү байдлаар амьдарч ин та ингээд Тийм ээ, сайхан амьдардаг юм байна. хичээл аяндаа хийгээл төрдлийнхаа өрөөнд орж унтдаг. Маа багшаа. Хям толгой. Одоо бодлоо минь. Одоо юм авчираад явах хэрэггүй. Одоо бууз тавьсан байгаа. Бууз тавиад ирсэн. Бууз аа. Тий. Оо бууз байна уу? Байна. Аа дээр чимгцэн байсан үлдсэн байна л да. За багш идэ амс. За, явах явах багш нь зүгээр. Унаагаас энэ чихэр дээр хяман тавьд идэлтэй гоё шүү дээ янз шүү дээ. Одоо наадхаас яах юм чи ямар их одоо чихэрдийн шүдэн муу штэ чи. Маа багшаа мантун бод. Яа, мантун бод нагна. За багш. Эндээ чи багшаа. Зүгээр багш нийлэхгүй байж. Байж байгаа. Бид нар шиг ингээд явахтай бас юм эцэгхээ буян сайхан амьдарч байна оо. За багш та. За тэгээд одоо удахгүй сар шинэ болох гэж байна. Аа тэгээд энэ гарч байгаа могоо жилдээ шавнартаа эрдмийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Өөрсдийнхөө гэр оронд дайсанд баярлалаа. Энэ одоо ууг нь бол хүний юмар хүнийг дайж гэдэг үл муухай. Тийм ээ? Үгүй. Муухай шүү дээ. Манай муу эмээ өвөө байнга загтаг байсан өөр юм. Тэ манай эмээ өвөө хоёр. Энэ үү? Адилхан юм, адилхан юм. Аюуда нас орсон юм уу? Нас орсон. Өвөө мань арх ууж яваад мотоциклтэй амталтаад нас орсон. За. Одоо энэ тухай яриад байгаа. Одоо эмээ мань араас тус хав. Юу одоо энэ тухай яриад байгаа. Наа чи хэрэггүй. За баяр. За баярлалаа. Багш нь ямар уух вэ? Уучлалаа багшаа. Одоо. Ямар амарт юм. Ерөөсөө багш явуулаа. Багшаа байж. Байж л да багшаа. Үгүй яг таны төлөө. Одоо бол миний хөдөө та дарч надад багшаа та суулдаа багшаа. Багшаа. Багш нарын баяа маргааш цагаан сар гэдэг. Наадах бидний задлаа чи та нар. Үгүй ямар амарт юм багшаа. Өөртөө л ууя штэ. Өөртөө хэлэхгүй багшаа. Зүгээр. Багшаа. Бэлэг. Над уу? Тийм. За баярлалаа. За энэ ч одоо яаж үтсэн харсан ном дээ. Та уншсан гой гой бичсэн байж штэ. Хөөш. Хоёлаа багштай дунд өгч өгье. Төхөө. Яах юм бэ? Хажуу айл дээд доод айл. Үгүй ямар хамаатай юм бэ? Хөрхөн бордог моророо хөндий сах. За таны төлөө багшаа. Багшаа. Оо би багшд видео өгнө гэсэн мартсан байна. Юу вэ? Аа? Багш. Шавин тань зориулж авсан. За. Энэ одоо зүгээр зүрх сэтгэл мэднэ багш надад байдаг шүү. Та бид хоёрын зүрх сэтгэл байдаг шүү гэж багшаа. Энэ мөнгөн аягтай тэгээд бас хоосон юм игээд явах тий. За гэлээ. За миний өгтөд. Одоо болдоо та нар чи. Өө багшаа гоё таныг дайлуу дайсан чи дайлаа л да. Ээ чи бас гэж. Одоо хөгөө. За багшаа маа. Одоо багш надад болно. Юу болно вэ? Та одоо шавныхан бишээ зүгээр ингэж болохгүй шүү дээ. Бас эдийн үед амсал та багшаа. Та нар одоо ингэж юу яач одоо ингэж. За сюрприз. Яа! Яа наач. Маа багшаа ид маа багшаа. Наач болохгүй. Цагаан сар. Цагаан сар юм. Вэ харин тий бид цагаан сарын юм яг өнөөдөр хааштай ингэж гуцаад чи. Яа шүү цагтаа. Юу цагтаа? Цагтаа юм уу? Ямар цагтаа? Тасаа цаг. Бид нар дуудаг цагтаа. Хайшин тоглоомтой гэдэг гэж байна. 68 дот мөн үсттэй. Мөн. Ямар хайлаа замраагүй найрлаа та нар. Идэ авс. Хайшаа юм чи. Энэ юм ямслаа шүү. Ямслаа. 18 дот мөн үү? Мөн. Мөн дөө. Ямар сонь цагдаа вэ те? Харин тий. Та дуудсан юм уу? Гөө. Ямар сонь цагдаа? Аа дандуурсан байх. Аа дандуурсан бохоо. Та одоо юу энэ гацгсаж хуруулаад одоо бол. Өө яах вэ? Өө чи өөрөө найрлаж да. Өө чи чанд тэр хөргөч нь байгаа. Одоо хөргөч нь вино хийгээ. Аваад яад юм бэ? Доктор муу та нар гэж. Вэ яад юм бэ? Суулдаа багшаа. Санаа зовлохгүй шнэ суу аль. Хаалх. Ашгүй цагдаа. Мөнгөө байна уу? Бага бага. Аа уулзах их чинь. Ороо юм шиг. Та чи юм бэлээ? Байна. Ээ, сайн байна уу? Сайн байна уу? Та байж гараа би энэ хүнтэй уулзах. Яасан бэ? Юу болсон? Энд манай оюутнууд байгаа. За. Би эднэрт байна. Зайсан дарамд бол өөрөө хаус амьдрдаг гэж худлаа хэлчихсэн байхгүй юу? Тэгээд Энэ хүүхдүүд чинь байна. Эрдэм номд анхаал тавихгүй. Тэгэхээр нь эрдэмтэй хүн бол ингэж амьдад ингээ худлаа хэлчихгүй юу? Ойлгосон уу? Үгүй тэгэхээр чин тэр чин над ямар вэ? Одоо байна. Чи миний эхнэр болох хэрэгтэй. Юу тантай суух юм уу? Үгүй юу гэд надад сууж идэв юм бэ чи? Одоо төр зур та. Ойлгосон уу? Би нөхөртэй штэ. Чи ямар хамаатай хэдхэн хором хоёлаа суугаад хэлээ чи миний энэ хүүхдүүд миний эхнэр. Жүжиглэх юм уу? Тийм тийм. Ээдээ чи алигтайхан жүжиглээд өгөх юм дүү. За чи миний эхнэр шүү. За ойлголоо. За. За. Энэ бид сая энэ тоглож байгаад энэ идэ мэтэйг нь ураачлаа. Энэ манай шавнар. Аа за сайн байна. Сайн байна уу? Энэ манай гэр бүлийн хүн. Өө тийм Тэгээ үү? багшийн гэргий. Тий би эхнэр нь байгаа. Манай багш чинь. Сайн байна уу? Хэн бэлээ? Чулуун. Алдар. За. Сайн байна уу? Аль хувцас ах. Магна магна. Чи ихнэр ирчихлээ. байгаа юм шүү. За сайн байна. Сайн байна уу та? Та хоёр Багшаа би хотлоо ярьсан юм аа. Энэ миний байж. Энэ их чи түрээсэлсэн юм байгаа. Харин тийм болчих. Тэгэхээр багш гэсэн Чи чинь эхнэр үгүй юу? үү таарч гин үү? Багш мдээгүй. Би та хоёр түрээсэлсэн баг. мэдээгүй. Багш чинь бол мдээгүй. Шүү. Юу чи аа. За. Йоо ёо энэ шатаар явсаар амьсгадлаа. Сайн байна уу миний хөө? Сайн байна уу? Мөнгө байгаа юу? Байгаа штэ. Та ийш орох гэж. Өө за за. За. Та нааш орох гэж. Өө сайн байцгаана уу? Олуулаа байгаа мó? Би чамдаан гарынхаа цайг чанаад ирлээ хөө. За сайн байцгаана уу? Миний хүүхдүүд цай ууцгаа. Аа сайн байна уу? Яна багш нуаан ороод ирсэн. Гош. Танд хүн чинь юм байна те? Юу би мөнхөгийн эхнэр нь байгаамаа. Сайн байна уу та? Юу гинэ? Эхнэр нь Багш гардуулсан. Одоо ч та бууцлаа. Мөнхөө энэ юу яриад байна? Юм л яриад байна. Оо чи оо бүр ийм байсан юм уу мөнхөө? Оо за за мөнхөө. За яах нь вэ? Чи надаар тоглоод байна уу? Дурлал надаар тоглоод байна уу мөнхөө? Би явъя. Үгүй гэрлээ ийшээ сууж би чамд тайлбарлаад өгье. Юу тайлбарлана? Одоохон. Үгүй чи ядж байгаад ямар ачаалтай өдөр вэ чи? Гэрлээ ийм болсон шүү. За сайн байна уу минийхөө? Сайн байна уу? За. Юу манай ихнэр байна уу? Ах нь байраа түрээсчихэд бөө баяр явж байна. Хөөе юу яриад байгаа юм бэ хөөе? Оо чи дараа. За сайн байцгаана уу? Юу болоо вэ? Тайм болоо юу болоо? За ханаа. За нэг хороол эцдээс нэг өрөө байраа түрээсэлчээд мөнгөний дансандаа ичээд ирлээ ханаа. Хүн андуураад байгаа юм шүү өрөө. Аа. Чи чи миний хан биз? Юу яриад байгаа? Миний хан энэ байна. Аа? Багшаа зохицуулаач. Чи дугаа байгаад гэж. Гэхдээ би чинь чамайг харж суусан чи миний хан мөн үсттэй. За яах вэ? Тэгэл урд нь суудсан байж байгаа сая нүдээ суучлаа штэ чи. Зохицуулаач. Юу болоод байна? За байж байгаарай. Би одоохон тайлбар. Нөгөө цагдаач. Цагийн шахах бодлоо л доо. Тэгсэн нэг жоохон сэжигтэй болоо явчлаа шүү. 18 тоот гэж дуудлага өгчөө. Тэгээд үгүй энэ төр гэж хүрийгээ та. Бөө бүрийнхээ олуулаа болцсон. За энэ учрыг олноо. За энэ байрны эзэн юм. Алаа босоод. Аа би юу байна? Та юу? Тий. Аа. Бид хоёр бас. Хоёр нүгчтэй. Энэ байраа түрээс. Бөөс. Та юу юм? Эхнэр нэ. Хэний? Хөө. Аа? Юунд нь гайхдаг юм? Манай нөхөр энд байна. Тэгж над юм хамгаад. Хоёулаа ч гэсэн мөнхийн төлөө бийцтэй. Бид хоёр ч гэсэн энэ байрны эзэн юм байна. Энэ байрны эзэн та нар юм уу? Тий. Ямар ажиг юу болов? Босооч! Юу яах дуудсан юм бэ намайг? Үгүй мэдгүй харин чамайг хэн дуудсан? Хэн дуудсан? Тэг би яагаад энд байж байгаа юм? Мэдгүй. Юу болоод байгаа юм бэ чи? Энэ байрны эзэн хэн юм бэ? Би. Яагаад байгаа юм бэ? Үгүй яагаад тань гэж чамайг хэн дуудсан юм бэ? Хэн дуудсан? Яаж ирсэн? Үгүй яаж ирдгийг чи алхал ирнэ шүү дээ. Үгүй чи энд юу гэж? Юу гэдгийг би дуудлагаар ирсэн. Галтгаа түрээсэлчих юм уу? За болоороо зурдаг. Өөртөө гой гой өрөөгөө түрээсч над одоо галтгоогоо шахах гэдэг. Яагаад толгой эргүүл? Эндээ толгой эргүүлж байгаа байхгүй та нар чинь. Яах гэдэг юм бэ? Толгоогоо эргүүлэхгүй ажиллаа хийгээч те минийхөө. Үгүй та нар чи эргүүлчихээд байна шүү дээ. Би яах гэж ирсэн? Хэн дуудсан юм? Яаж мэдхий чамайг яаж ирснийг? Хэн дуудсан юм бэ? За байж байгаарай. Байж байгаарай. Нэг тийм настаатуу, бүдүүндүү, баригдуу хоолойтой хүн уцсан. Би бол одоо хоолой гэсэн санаа шүү. Тоо. Байна уу? Биш үү? Байна уу? Байна уу? Биш. Байна уу? Биш. Байна уу? Байна уу? Байхгүй шүү дээ. Тэгээ энэ яагаад байгаа юм чи байхгүй шүү дээ тэр хүн чинь. За миний хүүхдүүд бүгдээрээ тайван бай. Миний хүүч тайван бай. Их чинь учрыг нь олоод нэг юм хэлээдэх яа. Сууцгаа. Бос. Энэ гэр дотор нэг илүү хүн нь их чинь байна. Юуны төрөнд их чинь явъя. Явхаасаа өмнө би энэ хүнд нэг 2 3 үг хэлээдхий. За мөнхөө байрнаас олж хүнтэй сууж ивэл өндөггүй байртай хүн байсан шүү. Тийм учраас чиний амьдралд сайн сайхан бүгдийг хүссэн ерөөй чамд бол сонголт байсан шүү. Баяртай хайр минь. Гэрлээ За би чамд тавь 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 тавь. Тэгээд чи юу хурдан тавидгийг? Ээжээ. Юу ээж ээжээ? Байж байж байж. Таны ээж юм уу? Тий. Юу яриад байгаа юм? Ингээд толгой эргээд байгаа байхгүй юм чи. За мөнхөө чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий дөө. Баяртай. Гэрлээ. Чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий заа юу? Өөдгөө мó антэн чи. За байж байгаа, за байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж байгаа. Байж байгаа. Битгий намайг яагараа. Толгой эргүүлээ. Одоо энэ бол байрны эзэн биш үү гараа авчлаа шүү дээ, тийм ээ? Тэгсэн үү? Тэгсэн. Байрны эзэн би байна. Энэ танай гэр юм уу гэж? Энэ өрөөгийн хүнээс түрээсэл суудаг. Харин та хоёр миний ямар намайг биш хүүхдээ айлаа хийчлээ шүү. Миний хүү танай эхнэр над ямар ч хамаагүй шүү ойлгосон. Баргаас тар шинэлэх гэж байж байгаа тийм. Би худлаа хийснээс боллоо. Би энэ шавнартаа зайсан амьдрал гэж хэлчихээс хамаг хэрэг болж байгаа тэр байхгүй. Тийм байлгүй дээ. Йоо, намайг өргөө өдлөө. Миний энэ суух гэж байгаа хүн гараа тавьчихлаа. За намайг уучлаарай. Эхний чинь чи бид хоёр хамаагүй тийм ээ? За баяр магна. Чи над тавг таараа янзтай шүү. Маргааш сар шинэ болох гэж. Тэр ээж аав хоёр амьд байгаа шүү чи. Муу явтаа. Гэрлэгээ хамтаач бата. Гэрлээ. Оо, ийм учиртай байсан юм. Тэгээ энэ гэр чи таарын гэр бичлээсэн юм шүү дээ. Яг ч удлаа ингэж хүрээ толгой эргүүр танд толгой гэж хэлж. Мөн л дээ хажуудлага нөрөөг түрээсэлдэг байхгүй. Тий. Тэгээ тэр хажуудлага өрөөр орлоо. Яг ч дураараа орж ирдэг хүний өрөө. Багш өөрсөн шүү дээ. Бас Хөөе. Яаж орж ирсэн та? Магнаа чинь чих гээл онгол. Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай ах хоёроо. Уучлаарай. Надад хинтээ. Та гурав ойлгохгүй. За, баяж. За тэгэхээр энэ чинь таарын гэр юм байна шүү дээ. Тэр ингээл учир нь олж шүү дээ. Харин тэглээ сайхан байна. За баяртай амстай. Баярлалаа. Тав. Болооч. Айлын самаг үдэ. Явъя. Өө тийш. Айл юу айл? Юу энэ манай гэр биш ээ. Энэ айлд байгаа бит хоёр. Оо тэгээ тэргээ эртгэлэхгүй таарч одоо нөгөө биш байсан юм уу? Биш биш биш. Зош гар гар. За явлаа яв. За өстө уучлаарай өстө. За баяртай минь. За сайхан шинэлээрээ. За сайхан шинэлээрээ баяртай. Эртний хүнээр ингэж тоглоом хийж би ч бас цаана ажилтаа хүн шүү. За. За баяртай. За баяртай сайхан шинэлээрээ тэгээ битгий хүнээр ингэж тоглоом хийж байгаараа би ч бас цаана ажилтаа хүн шүү. Юу болоод өнгөрч юм уу? Юу. Энэ цагдаа ч амин бодлоо цагдаа юу юу аа? Тий. Бүр толгой эргүүл ярьчлаа. За тэр яах вэ? Ханаа хоёр нөхөртэй болгоос зүгээр юм уу? Юу? За тоглосон юм аа. Битгий хүнээ тоглоом хийж байдаг гэж. За ууцсандаа яваа. За тэгээ ууцаар их явъя. За хой, за одоо энэ гэрээ гараад хойш. Хой. За баялаа гараад. Нууц юм баялаа. Би наач ажил. Beach, eat, let's go get a wave. They say what they gonna say. Have a drink. За юу. Миний хүүхдүүд идэн шүү. За хүүхдүүдээ сайхан халуун бууцгаарлаа идэлцгээгээ. Гэхдээ хүрээд идэх нь овоогийн дэ идчихнэ. Энэ цагдаа ахтай анх нөгөө дуудлага өгчээл танилцаа тий. Бас нэг хөдөлсөн шүү. Би тэндий чинь хэрэгчих гад нэг бос гээд нэг суу гээд яаваа. Би бүр анх багшиг орд таны нуу аа гэж би мэдчихсэн. Үл багшаа. Нөгөө мэдээ гарч байгаа юм шүү. Гүү яа нөгөө нэг Цагир болсон. Цагир боллоо. Тасаагаарай. Ингээд одоо хоёулаа мартах гэж биш үү? Хаврын тэргүүн сарын шинэ нэгний өдөр Монгол улсын ерөнхийлөгч Цагаагийн элбэгд орж салбартай манлайлан ажилласан тэргүүний хүмүүсийн гавьяа зүтгэлийг үнэлэн төрийн хайр хишгээр хүртээлээ. Боловсролын салбарт үр бүтээлтэй олон жил ажилласан Эрдэмтдээ сургуулийн багш Жижирдоогийн мөнх сайхныг Монгол улсын ардын багш цол тэмдгээр шагнасан юм а. Энэ тухай За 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 энэ халуун хоол идцгээ хүүхдүүд. Их их хийж үдэхээр ийм л сайхан байгаа юм да. Өвгөн чамдаа баяр хүргье. Баярлалаа. Одоо миний өвгөн энэ хүүхдүүдтэй нэг сайхан үг хэлсэн дээ юм биш. Үгүй тэнгэлгүй аль түрүүнээс хойш тэгээд нэр цуугаад байсан юм. За юу урд хурдхаа барьцгаагаар хүүхдүүд. Бид нар ямар айгүй байх шүү дээ. За тэгээд одоо энэ тэн ялсан хэмээх усан могой жилдээ миний хүүхдүүд элгэрээ инх хамглан төрлөөрөө төвшин амгалан эхийг үтээж аз жаргал сайн сайхан явж гол нь эрүүл байхыг багшийн зүгээс хүсэн өрөөж байна. Тэгээд энэ сайхан жил гарахад ч одоо багшд нь олон сайхан учрал тохиолоо. Төр хайр хишгээ хүртээлээ. Бид хоёр ч одоо олон жил сайхан үерхэж байж нэг гэрд орж явлаа. Үерхээ давтаа. За тэгээд за за за. За хатуураа явчихлаа. За тэгээ бүгдээрээ хамгийн гол нь эрүүл юм шүү дээ миний хүүхдүүд. Аз жаргал хүсье. За. За. За бүгдээрээ сайхан идцгээе. Аль энэ хоол. Яаж анх танилцсан юм бэ? Аа.